Цагийн сэрүүлэг чамайг сэрээж, үхсэн мэт үр ашиггүй хэвтэх аюулаас чамайг суллах агуу их анир чимээгүй хоосон чанарын энергийн эмчилгээгээр өөрийгөө таньж, сэрж сэхээрэх суу билгийг эзэмш. Хоосон чанарын энергийн эмчилгээний нэг дэх оролтоор зөв хүссэн бүх зүйлийнхээ давтамжинд хүрч, түүнээс цааш өөрөө ч хүрч чадахгүй байгаа, өөр хүн хүрч чадаагүй байгаа далдын нэг юм байна гэдгийг мэдэх болно. Энэ төлөвт хамгийн жирийн үг хэрэглэсэн ч чамд байгаа хамгийн үнэтэй агуу зүйлийг хэн ч олж үзэхгүй буюу ойлгохгүй. Хүний оршин амьдрах аль ч хэлбэрт зохицож чадах уян чанар чамайг онцгой харагдуулж, бусад хүн чамайг өөрийн мэддэг ганц хэмжээнд байлгах гээд чадахгүй болохоор дураар зантай гөжүүд гэж үзнэ. Орь ганцаараа дэвэн нисэх бүрэгттэй адил өөрөө өөрийнхөөрөө туяаран гэрэлт. Хоосон чанарын энергийн эмчилгээний эхний гурван оролтоор шинжлэх ухаан ч гэсэн таныг давахгүй. Энэ бол энергийн хүчит айзмаар огторгуйн уудмын төмөрийг давтаж хийсэн гоо сайхан сүр жавхлангийн гайхамшиг болгон хувиргасан үнэн юм. Үргэлж байх тэр зүйлийг л үнэн гэдэг. Үнэн төрөхөд цаг хугацаа орон зай хамаагүй. 6 дахь оролтоор унтаагүй сэрүүн байж өнгөрөөсөн хормын төдий хугацаанд ч амьдрах шиг амьдрах төдийгүй мөн аргагүй эрхэнд унтсан нойрон дундаа ч гэсэн амьдрах болно. Энэ энгийн мэт боловч хэн бүхний хүсээд хүрэхгүй төлөв.